Олонс руу хаашаа чиглэж байна вэ? Та төсөөлж байна уу? Ирэх 2011 оноос хойш 10 жил самбар, сиди, сурагчийн ширээ, дүн, шүүгээ, сурах бичиг, тайлангийн хуудас. Магадгүй хоцрогдсон байх. Та төсөөлж байна уу? Бидний сурагчид компьютер ашиглан минутанд 60 үг шивэх, 2-р жилдээ имейлийн оронд Twitter, Facebook, Message хэрэглэнэ. Цоцсон хүмүүстэй үүсгэсэн сүлжээгээ удирдах. Бүтээлч ажлуудаа хэвлэж. Чөлөө цагаараа онлайнаар орлого олж. Та төсөлж байна уу? Үрч явдаг хичээлийн ном бүр 300 грамаас баг жинтэй таблетэн дээр багтаж. Энэ зүүн технологийн дэвшил нь 20 мянган жилийн өсөлттэй тэнцэнэ. Одоогийн сургуулиас олж авч буй ихэх ур чадвар сургуулаа төсөхөд хоцрогдох болно. Хамгийн эртнийхтэй 10 ажил 2004 он гэхэд байхгүй болно. Энэ юу гэсэн утгатай үг вэ? Ирээдүйн хурдцтай өөрчлөгдөж байна. Өнөөгийн төгсөгчид амьдралдаа дорхойж 5-15 ажил мэрэгчлээ байх болно. Боловсрол гэдэг нь өөрчлөлт шинжилэлтэд зогцох юм. Өөрчлөлт шинжилэлтэд зогцох тухай юм. Багш юуг хэрхэн зааж байгаагаа бас өөрчлөх ёстой. Өнөөдөр үзэх цаас хэрэглэнээс гарч энэ бүхэн тасралтгүй өөрчлөгдсөөр бид хоцрогдохгүй байж сурагчдын оролцоог хангах нь чухал юм. Та төсөөлж байна уу? 21-р зууны боловсролд анхаарах зүйл сурагч төвтэй хувь хүнд чиглэсэн байх. Сурсан мэдлэгээ турших ашиглах боломжийг олгох. Өдөрт 24 цаг 7 хоног бүр жилд 52 7 хоногийн турш хүртээмжтэй байх. Хаанаас ч хизээч холбогддог байх. Та төсөөлж байна уу? 21-р зууны сурагчид олон төрлийн технологи ашиглан сургалтын материалтай холбогдох ур чадвараа үзүүлэх, хийсэн ажлаа хэвлэн нийтлэх, өөрсдийн ур чадвараа хөгжүүлэх, дэлхийн ертөнцтэй харьцах. Төсөөлтөө? Англи хэлний хичээл телевизийн мэдээллийн өрөөтэй төстэй байна гэж. Физик болон автозасврын сурагчид асуудлыг хамтран шийдвэрлэхийн тулд машинаар уралдана. Ардуур ангийн сурагчид нийгмийн эрчим хүчний асуудлыг шийдвэрлэх судалгаа загварчлалыг хийнэ.